long stay байна. Би Сингапурд яваад тэгээд Австралид очив. Өөрөөсөө өрөөнд ороод ирлээ. Дараагийн 2 хоног байх байр маань юм байна. Энд ингээд галтхонтой. Энэ эспрессо машин байна, кофений. Төөрхөндөө. За, нүүл рүү орё. Ийм шаартан байна. Cute. Стат төөрхөн. Гоё газар байна. Тэгээд ийм seating area юм байна. Гайна. Хэдүүлээ энэ гадаараа харж үзье. Зөвөрөндөө орж ирсэн чинь амар хүнд доо доо муу гэрэл мэрлэн асаалттай л энэ. Австралид ирээд эхний шөнө 3 нислэг дамжиж ирээд тэгээд өнөөдөр бас ирчээд гадуур яваад тэгээд өрөөгөө гоё тогчулчаад суужин тэгээд одоо харуулъя. Одоо нөгөө нэг австралид өвөл олж байгаа болохоор сая 6 жоох өнгөрөөгөл харах болсон. Ингээд эндээ бахан хайр одоо хийцэн. Нэг их хувц авчраагүй юу? Хитгэн яг өмсөн гэсэн хувц амсч асхлын хувцсан хувцаа хийгээд ингээд хитэн хүнд бэлгэлэх цанцнаар бөөрийн тойл амин хөрх мааз. Тэгээд австрал дандаа ийм нэрэ арзетик нутлах гэдэг юм биш шүү. Тэгээд ашгүй энэ байрлаж байгаа газарт мань ийм шилжүүлэгч байсан. Сайн нэрэ хүнсээ авсан. Хүнс нь ямар ч сайн айгүй гоё байт юм байна. Иймэрхүү юм авах $65 гэсэн. Энэ бүр нэг хил мандрин $2.80 байсан. Тэгээд айгүй дэжгүнтэй байсан. Тэгээд ингээд нийлээ $65. Ямар ч гэсэн өглөө оройдоо өөрөө өрөөндөө ингээд юмнуудаа хийгээд идэе гэж бодоод ийм том авокадо $1.80 бүр 5 ширхэг $5 молтер гэдэг амар гоё гоё fresh авокадо нут харагдчихлээ. Жуус уугаа салат идээд тэгээ гоё хөвтөд юм замаа хийгээд эртхэн унтаж амрыг дөө маргааш шийдтэй ажилтаа болохоор би нэр ийм тавч авчирсандаа амар баярлж юм. Нэг хитэн гутал авчирсан. 3 гутал авчирсан. Би одоо салат идэх. Нэг сонирн болоод учраас яг өндөө үсээд гис юм байна. Тэгээд миний биений юм ирсэн бүр амар хэцүү. Нуруу муруу өвдөө сонирн байгаа цаахгүй. Хэцүү шүү. Крампс маш их нитон. Good night. Good night. Thank you.
Энэ сургуулийнхын байрнаас харагдаж байгаа. Тэгээ хотын төвн юм билий. Аюу гой ногоо юм байна. Тэгээд энэ сургуулийнхын C байр гэд C block. Эвсгэс C үсэг хүртэл байрнуудтай амар том кампустай юм байна. Манай оролцогчид одоо хичээлд орсон байгаа. Би бас давхар хичээлд нь суугаад ажиллая гээл явж байна. Буцаад сурагч болсон юм шиг. Би гой 7-7 оноогоор та хэдийг гой давуулаад юм аа. Government office. More than 100 years old. But it's still young for us. Yeah. But so pretty. I love it. That is the only garden right, within the city. Lunchtime. Wow. The lunch is in the Adidas. Gardens Point get absolutely. Oh wow. Oh wow. Гэвэл байт юм байна. Эхний өдөр ингээд дуссан. Сургуулаасаа нэг юм цүнх авсан. Нэг юм усны сав авсан. Өөрөө 5 ширхэг тесттэй юм ковидын тест өгсөн. Тэгээ өөрөөгөө шинжилгээ өгмөөр байвал ер нь өгөөд үзэх гэж ийлээ. Пенал дотроо тэгээ төрхөн хитэн үзэг мүзэг хийсэн. Тэгээд эхний өдөр ямар ч хэсэн ингээд дууслаа. Мэдээгүй хүмүүст нь зориг санд ажилтдаг. Тэгээд зориг санд эмгтээчүүдийн мандалал хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Тэгээд энэ нь болохоор Австралийн засгийн газрын одоо санхүүжилт дээр хэрэгждэг хөтөлбөр байгаа. Тэгээд жил болгон зарлагддаг. Тэгээд энэ удаа 8 дахь жилийн оролцогчдод төгсгөөд тэгээд 20 оролцогчдоос 10-ыг сонгон шалгуулад 8 сарын Монгол дахь хөтөлбөрийн дуусны дараа Австралид ирээд Queensland University of Technology гэдэг энэ сургуульд яг 27 өдрийн intensive leadership training авдаг. Миний хувьд ч гэсэн анх удаа Австралид ирж байгаа болохоор айгүй гоё юм. Ямар ч гэсэн айгүй гоё шинэ юм үзсэн, шинэ одоо юм сурсан гоё 27 өдөр байхаа гэж айгүй бодож байгаа. Энэ Brisbane гэдэг хот нь болохоор айгүй гоё яг гоё balanced айгүй гоё хот юм байна. Энд нөгөө өвөл болж байгаа. Гэхдээ өдөртөө нэг 21-22 градустай өглөө оройд шөндөө жоохон хөвдөн. Энэ жилийн хувьд айгүй адтай байгаа. Өмнөх жилийнхэн ерөн сүлийн 2-3 жил ковидос болоод ингэж хэрэгжих боломжгүй байсан л та онлайнаар яваад. Тэгээд энэ жилийнхэн маань үнэхээр гоё адтай байгаа. Тэгээд би ч хамт явсан тайгүй адтай байгаа. За дараагийн мэдээлэлээр уулзъя. Баярлалаа.